Сонсогчдод өдрийн мэнд хүргэе. Тод мэдээ тод зочны ярилцлагын цаг эхлүүлж байна. За бидний өнөөдрийн зочноор санхүү эдийн засгийн их сургуулийн багш эдийн засагч дэлгэр сайхан оролцож байна. Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр засгийн газар бас маргааш нас 9 сарын 1-ээс болол энэ цалин хөлсийг бас тодорхой хэмжээнд одоо нэмэгдүүлээ. Тодорхой хуваар нэмэгдүүлээ гэдэг шийдвэрийг бол гаргасан. За энийг бол магадгүй зүгээр нэг талаас нь авч үзэх юм бол бас зарим одоо багш нарын төлөөлөл багшийн ажил хаялтыг одоо зохион байгуулах төр хорооны зүгээс одоо бас эсэргүүцэж байгаа энэ нэмэгдэл бол үнэхээр бодиттой нэмэгдэл байж чадахгүй байна гэдэг ийм шүүмжлэг бол бас нэлээд хүчтэй хэлж байгаа л да. Ингээ 9 сарын 3-наас бол үндсэндээ ажил хаялтыг эхлүүлнэ гэдгээ бол одоо мэдэгдсэн байгаа. Зүгээр өнөөдөр засгийн газарт яг энэ цалин хөлсийг нэмэгдүүлэхэд үнэхээр эдийн засгийн боломж нь одоо яг тэр 8-аас 30 хүртэл хуваар гэдэг ийм боломж байгаа мó. Үнэхээр эсвэл тэр багш нарын хүсэж байгаа шиг 50%-аар одоо нэмэгдүүлэх ийм боломж юу нь бас эдийн засгийн хувьд хэр харагдаж байгаа бол. Тэгэхээр за 2010 оноос хойш эдийн засгийн нөхцөл байдлыг харахад Монгол улсын эдийн засгт макро эдийн засгийн олон үзүүлэлтүүд их өндөр олон дахин өссөн байдаг. Монгол улсын төсөв, дотоодын нийт бүтээгдэхүүн, гэх зэрэг банкны салбар, нийт эдийн засгийн хэмжээ маань томорсон. Тэгэхээр энэтэй холбоотойгоор цалин хөлс бол ерөнхийдөө тодорхой хэмжээнд өөрчлөгдөх ёстой. Тэгвэл цалин хөлсний өөрчлөлтийг харуул 10 оны зэрэгцүүлэх хүнээр авсан цалин хөлсний индекс 160 орчим дээр байгаа. Бодит цалингийн индекс. Энэ нь нийт Монголын иргэдийн цалин орлого бодиттойгоор 160%-аар нэмэгдсэн байна гэх. Инфляцийн түвшинг 10 оны зэрэгцүүлэх үнэтэй харьцуулбал 160-аас бага зэрэг давтсан түвшин. Ерөнхий дунджаараа аваад үзвэл монголчуудын нийт цалин юмны үнийн өсөлт хоёр хоорондоо нэлээд ойролцоо уялдаатай явж байна гэж харж болохоор гэтэл энэхүү нийт дунджийг харахаар юм байгаа боловч тодорхой салбарууд дээр байдал хүнд байгаа нь үнэн. Төрийн албан хаагчид байна, боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, гэх зэрэг салбарууд дээр бодит цалингийн индекс нь 160 гэдэг ерөнхий дунджаас хамаагүй доогуур 110-д 120%-тай. Тэгэхээр эдгээр салбартх хүмүүсийн цалингийн хэмжээ ерөнхийдөө бодиттойгоор 6-7 жилийн хооронд 17 он дуустал тийм ээ ер нь 20% л дунджаар өссөн байна гэсэн юм зүйл харагдаж байгаа. Тэгэхээр яг энэ салбарын хүмүүс голчлон цалин хөлс нэмэх шаардлага тавиад байгаа нь бол бодиттой шаардлага мөн. Гэтэл нөгөө талд бодит шаардлагын эсрэг бодит боломж гэж бас байдаг. Монгол улсын төсөв нэлээд өндөр алдагдaltaй батлагдсан. Гэхдээ тэрхүү алдагдaltaй төсөв маань оны эхний 7 сарын байдлаар ашигтай явж байгаа. Энэ нь бол бидний гадаад зах зээлийн нөлөөлөл, холилдын сангийн хөтөлбөр, засгийн газраас хийсэн бас гэж тодорхой арга хэмжээнүүдээс болоод эдийн засгийн нөхцөл байдал сайжирсныг илэрхийлж байгаа. Гэсэн хэдий боловч багш эмч нарын цалинг 50%-аар нэмэгдүүлэх өмнө нь тавьж байсан шаардлагатай адилхан сая 500 болгох гэдэг тэр бодиттой нөхцөл байдал бол хараахан бүртээгүй гэж харж байна. Тийм учраас өнөөдөр бид нар цалин хөлсийг нэмэх нь бол зүйтэй юм. Засгийн газрын зүгээс ажил олгогч 3 талт хэлцээр ажил олгох шийдтэй холбоо үйлдвэрчний хэвлэлтэд яриад ийм тоог гаргасан гэж судалсан гэж ярьж байгаа. Тийм учраас өнөөдрийн нэмэгдэл засгийн газрын бодит бололцоог илэрхийлж байгаа нэмэгдэх юм болов гэж харж байгаа юм. Тэгэхээр бол бидний хувьд тэгж 50%-аар нэмчих ийм боломж бол хараахан байхгүй байна. Нөгөө талаас 50%-аар зохиомжтой ийм огцом нэмэлт тэгэхэд бодит үр дүнд авчирдаггүй. Мөнгөний масштабыг мөнгөний хэмжээг өөрчилнө, юмны үнийг хөөрөгдөнө. Тэгэхээр нэг удаагийн огцом үйлдэлээсээ илүү Монгол улсын хувьд бол бодит цалингэлт айжим урт хугацаанд өсгөх тэр нөхцөлийг бүрдүүлэх нь илүү чухал зөв арга хэмжээ байх болов. Одоо бол боломжийнхоо хэрээр нэмээд цааш нь үргэлжлүүлээд он удаан жилд хэвээр нь хадгалалгүйгээр байнгын доктортой өсөх тэр нөхцөлийг багш эмчнэр маань шаардсан зүйтэй юм болов гэсэн юм байдлаар л би харж байгаа. Тавсаа хэллээ шүү дээ. Яг ингээд шууд огцом цалин хөлсийг нэмнэ гэж. За ялангуяа засгийн газар одоо өөрөө зарласан. За 8-аас 30 хүртэл хуваар гэдэг одоо хэдэн сайд нар нь гарч ирээд ингээд хэлж байгаа. За гэтэл өнөөдөр бодит байдал төр юу болж байна гэхээр цалин нэмэх сургаар нөгөө юмны үн өссөн байна. За тодорхой хэмжээнд нөгөө иргэдийн одоо өдөр тутам хэрэгэлдэг энэ бараа бүтээгдэхүүний үн бол баг өсчлөө л та. Тодорхой хэмжээнд 100 200 төгрөгөөр нэмэгдсэн гэдэг гадар бас олон нийт яриад байна. Тэгэхээр одоо юу гэдгийг яг таны түрүү хэлсэн шиг айжимд нь одоо энэ цалин хөлсийг тогтмол ингээд нэмэх энэ арга хэрэгслээ хэрэглэхгүй зүгээр засгийн газар ингээд зарлаж байгаа нь өөрөө бас буруу шийдвэр юм шиг. Юмны үнэнд ингээд нөлөөлөд байна. Магадгүй одоо
олон улсын валютын сантай хийсэн хэлэлцээрийн хүрээнд эх онд бас цалин хөлсийг бас тодорхой хэмжээнд нэмнэ гэдэг ийм зүйлээ засгийн газрын зүгээс илэрхийлээд эхэлсэн л дээ. Тэгэхээр энэ арга хэлбэр маань өөрөө бас зөв зүйтэй. Ер нь яг энэ цалин хөлсийг одоо нэмлээ гэхэд эргээд нөгөө талд нөгөө юмны үнийг доктортой байлгах энэ бодлогоо жишээ нь яаж тодорхойлох хэвээр. Тэгэхээр энэ мэдээлэл хийж ягаад ихэнх мэдээллүүдийг харьцангуй цаг хугацааны хувьд нэдэд урдчилсан байдлаар мэдэгдэж байгааг бол би улс төрийн шалтгаантай гэж хардаг. Яг эдийн засгийн шийдвэрүүд бол бодит нөхцөл байдал тухайн цаг хугацаанд гарах ёстой. Жилийн дараа цалин нэмнэ гэдгийг бол эдийн засагт хэлэх боломжтой хязгаарлагдмал. Яг тодорхой хуваар нэмчих боломжтой гэдгийг хэлэх боломжтой хязгаарлагдмал байдаг. Эдийн засгаа бид өсгөх ёстой. Ямар хэмжээнд өсгөж чадсан байна, бодит боломжоо хэрэв нэмсэн байна, түүнтэй тохирсон шийдвэрийг тухайн үед нь гаргах ёстой. Яг манай улс төрчдийн хувьд аливаа сайн мэдээг хэлэх гэж яардаг, сайн мэдээний хамт өөрсдийнхөө нэр хүндийг нэмэгдүүлэх гэдэг, сайн мэдээг зарлах эзэн олонтой байдаг. Тэрийг нь олон их сурвалжаар мэдээлдэг тал бол бий. Тэгэхээр энэ нь өөрөө эдийн засгийн нөхцөл байдалтай тийм сайн үр дагавар авчрах уу гэвэл үгүй. Сүүлийн үеийн эдийн засгийг ихэвчлэн зах зээл дээр хүлээлтээр тайлбарладаг болоод байгаа үед эерэг хүлээлт бий болгох, хэд өндөр цалингийн өсөлт эрх нь гэдэг хүлээлт бий болгох нь бол иргэдийн өөрсдийнх нь төлөвлөгөө зарцуулалтанд ч гэсэн нөгөө талдаа иргэдэд бараа нийлүүлж байгаа хүмүүсийн хүлээлтэнд ч гэсэн өдөөлт бий болгоод хэрэглээний өдөөлт бий болгоод тэгээд үнийг харьцангуй бодит байдлаас нь илүү өндөр түвшинд аваачих магадлалтайг бол үүсэхгүй. Ийм учраас бид шийдвэрийг цаг тухайд нь гаргаж ажлаа хийснийхаа дараа цаг тухайд нь шийдвэр гаргадаг. Тэр нь эдийн засагт гарсан үр дагаврын хувьд бол сөрөг нөлөөлөхөргүй байх нь зүйтэй юм болов уу гэж хардаг. Тэгэхээр сүүлийн үед бас яг энэ олон нийтийн зүгээс за нийгэмд одоо бас юу гэдгийг олон нийтийн ард иргэдийн санааг зовоож байгаа асуудал бол энэ ялтчгүй шатахууны үнийн өсөлт байна л да. Засгийн газар энэ оны эхэнд одоо татварыг тэгэлсэн. Одоо бол тэглэх татвар гэж байхгүй. Тэгэхээр одоо энэ дөр засгийн газараас тодорхой зохицуулт хийхээр ажиллаж байна л гэдэг ийм тайлбараа бол өгöd байгаа л да. Магадгүй одоо энэ шатахууны үн ингэж өсөж байгаа нь инфляцид эргээд нөлөөлөд эхэллээ гэдгийг энэ 7 хоногт бас Монгол банкны гаргасан дэр мэдээлэлээс харж болохоор инфляц 8% одоо байрна гэсэн бол нийслэлд одоо 8.8% байх жишээтэй. Тэгэхээр энэ шатахууны үнийн тал дээр одоо гол нөлөөлж байгаа хоёр хүчин зүйл байгаа гэж бол бас зарим нэг шинжээчд яриад байгаа юм л да. Энэ үнийг одоо бид хүн цаашид яаж тогтвортой барих вэ? Ер нь одоо энэ дэлхийн зах зээлийн үнийн ханш бас цаашид тэгэхээр тогтвортой байх юм хандлага бол байх вэ? Тэгэхээр шатахууны үнд мэдээж хэрэг дэлхийн зах зээлийн нөхцөл байдал, валютын ханш гэх мэтийн зүйлс нөлөөлж байна. Дэлхийн зах зээл дээрх шатахууны үн бол тэгтээ нэг тийм сүйтгэвтэй өссөн юм байхгүй. Саяхан дэлхийн зах зээл дээр Ирантай холбоотой болон гарсан бусад мэдээлэлээс холбоотойгоор нэг тодорхой хугацаанд өсөж байгаад буцаад харьцангуй хэвийн байдал руугаа ойртож байгаа юм дүр зураг ажиглагдж байгаа юм. Тэгэхээр шатахууны үн гэдэг зүйлээс бид ангид байх боломжгүй бүгдийг нь импортлж байгаа үед бид бол Оросын холбооны улсаас дийлэнх нь авч байгаа. Энэ үед бидний хамгаалах энэ боломжоо бол засгийн газар өөрийнхөө өрөөний боломжийг бол одоо дууссан гэж харахаар байна. Таны түрүүний хэлсэн тэгэлсэн. Одоо бидний ганц үлдсэн арга бол буцаад нэлээд ухралттай арга зам болох датасын хэлбэр рүү орох энэ нөхцөл байдал бол бидэнд бий болоод байна. Он гарснаас хойш шатахууны үн хэд хэдэн удаа нэмэгдчихэд энэ дээр бол засгийн газар бол өөрийн гол тийм арга хэрэгслүүдийг бол дуусчаад байгаа. За төсөв ашигтай байгаа үед датасын арга замыг ашиглаж болох юм. Нефт импортлогчдод тохиролцох тодорхой хэмжээний датасыг тэдэнд өгөх замаар шатахууны үнийг хэвэн барих, буулгах юм арга замыг сонгож болно. Цаашдаа бол бид шатахууны үнэн дээр импортлогч компаниуд болон засгийн газар гадаад импортлж байгаа бид экспортлж байгаа Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улсуудтай үнийн хувьд харьцангуй тийм эрсдлээс хамгаалсан аргуудыг сонгож болох юм. Энэ нь бол урьдчилсан гэрээний аргууд буюу санхүүгийн уламжлалт хэрэгслүүдийг ашиглах аргууд байдаг. Тийм аргуудыг бид ашигладгүйгээс болоод тухайн үеийн зах зээлийн үнээр авснаас болоод бид байнгын нефтийн үнийн өөрчлөлтөд нэг талаас хятгараат байдалд бид өртөөд байгаа юм болов уу гэж харж байгаа юм. Энэ бол мэдээж инфляцид нөлөөлж байгаа. Энэ жилд эдийн засгийн идэвхжлээс шалтгаалаад нефтийн бүтээгдэхүүний импортын түвшин маш өндөр ихээр нэмэгдсэн.
4 жилийн эдийн засгийн 16, 17 оны ялангуяа 16 оны эдийн засгийг идэвхгүй байсан үеэс нийт нефтийн бүтээгдэхүүн ялангуяа дизелийн түлшийн импортын түвшин бол асар ихээр нэмэгдсэн бараг 2 дахин. Тэгэхээр энэ хэмжээгээр Монгол улсын эдийн засагт нефтийн гүйцэтгэх үүрэг нэмэгдэж байгаа мэдээж эдийн засагт хэдхэн зүйтэй. Энэ нь бол үйлдвэрлэгч талд нөлөөлж байна. Тэгээд бусад дам нөлөөллөөр хэрэглээний үнийн бүх бараа бүтээгдэхүүнд нөлөөлдөг юм тал бол Монголд угаасаа уламжлал болоод инфляцтэй байнга ажиглагддаг зүйл. Тийм болохоор энэ бол бидний инфляцид нөлөөлнө. Энийг эргээд энэ нэрэгдээ нуруунд дээр бас тодорхой хэмжээний дарамт болох нь бол ойлгомжтой. Өнөөдөр бидний энэ мөнхийн асуудал болсон шатахуунаас гарах гол гарц нь бол энэ нефтийн үйлдвэр аль хэдийн хурдан барих ёстой. Бидний экспортлж байгаа нефтийн түүхийн нефтийн хэмжээ бол маш ихээр нэмэгдэж байгаа. Энэ жил ч гэсэн маш өсөлттэй байна. Гэтэл бид өөрсдөө нефтийн бүтээгдэхүүний импортын хараат байдалд тэрний нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтөнд эдийн засаг нийтээрээ тодорхой хэмжээний дарамтанд орж байгаа энэ байдал бол бидний энэ чиглэлд нефтийн бүтээгдэхүүн дэд бүтц эрчим хүчний чиглэлд бидний хийж байгаа томоохон төслүүдийг урагшлуулахгүй байгаа тэр нөхцөл байдалтай л холбоотой. Энэ нь бол мэдээж хэрэг цаанаа улс төр эдийн засгийн асар олон тэм шалтгаан байх шиг байна. Бидний гол нь эндээс гарах арга зам бол бушуухан нефтийн үйлдвэрэл барих хэрэгтэй. Нефтийн үйлдвэр бариад бид бүхэн үнэхээр дотооддоо энэ үнэ давтвартай барьж чадах юм боломж бүрдэх болов. Мэдээж хэрэг бид өөрсдөө үйлдвэрлэж байгаа тохиолдолд валютын ханшнаас бид бол нөлөөлөл нь харьцангуй багасна, маш багасна. Дээрээс нь импорт тодорхой улс орнуудын хоорондын хориг, саад, дэлхийн улс төр эдийн засгийн нөхцөл байдлын нөлөөллөөс бид ангид байж чадна. Тийм учраас бид өөрсдийн гэсэн нефтийн үйлдвэртэй болцсон үед бол нефтийн бүтээгдэхүүнийг тодорхой дэлхийн зах зээлээс харьцангуй ангид ханштайгаар бид дотооддоо ашиглах боломж бүрэн бүрдэх боломжтой. Мэдээж энэ дээр хууль эрх зүйн болон эдийн засгийн олон зохицуулт шаардах боловч бид өөрсдийнхөө эрх мэдлийн өрөөнд бол энийг шийдчих боломжтой болно гэдэг нь маш том давуу тал байна. За баярлалаа. За баярлалаа. Үзэгчтэй тод зочны ярилцлагын цагт санхүү эдийн засгийн их сургуулийн багш Дэлгэр сайхан оролцож бидэнтэй цаг үеийн асуудлаар ярилцлаа.